Байна уу? Аа, сайн байна уу? Оюун чимэг эгчтэй. Аа, би байна. За, өдрийн мэндийг хүргэе. Өдрийг сайхан өнгөрөөж байна уу та? Оо, за. За, тантай хөдөө нийслэл Улаанбаатар хотоос Удастай мэндчүүлгээ онлайн радиогоос холбогдсон байгаамаа. А энэ өмнө тандаа өнөөдөр болж буй Март 8-ны баярын мэндийг хүндэтгэн хүргэе. За, баярлалаа. За, энэ сайхан өдөр манай радиогоор дамжуулаад таны хайрт охин Осорсүрэн, Хүргэн Батболд, хөө Жамин сүрэн, Зээ хөө Бод очир нараас нь мэндчилгээ илгээсэн байгаамаа. А хүүхдүүдийнх нь илгээсэн мэндчилгээг дамжуулж өгөх гэсэн та хүлээн аван сонсох боломжтой байна уу? За, боломжтой байна уу? За, тэгвэл дамжуулж өгье тандаа. Юуны өмнө хамгийн хайртай ээждээ энэхүү сайхан өдрийн мэндийг хүргэе. Ээждээ олон улсын эмэгтэйчүүд эрхийг хамгаалах өдөр буюу Мартын 8-ны баярын мэндийг хүргэж байна. Алтан дэлхийд тээж төрүүлсэн ажит ээж минь тандаа би хайртай. Хатуутай, зөөлөнтэй, амьдралын нугачаа бүрт хажууд минь байдаг тандаа баярладаг шүү ээжээ. Баяр жаргал минь таныг л байхад дүүрч, бахдам амжилт минь таныг л байхад өндөрсөж, од хийморь минь таныг л байхад гялалзаж, орчлон ертөнц таныг л байхад дэндүү сайхан байдаг. Ээжээрээ хүүхдүүд нь үргэлжж бахархаж явдаг шүү. Таныхаа санааг зовоож, уурлуулж, гомдоож исэн бол хүүхдүүдийгээ уучлаарай. Миний ээж биеэ сайн бодож, үр хүүхдүүд бидэнтэйгээ үүрд хамт байгаарай гээд дуучин Энхзул Чин баяр Найдандорж 3-ын дуулсан ертөнцийн сайхан ээж хэмээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. За, хоёулаа хүүхдүүдийнх нь танд зориулсан дууг сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. За. Өнөөдөр болж буй Мартын 8-ны тохиолдолд. Хайртай ээж Оюун Чимэгдээ зориулан хайртай охин Осорсүрэн, Хөргөн Батболд, хүү Жамин Сүрэн, Зээ хүү, Буд очир нараас нэлгээсэн мэнд точуулгайг дөнгөж сая бид хүргэж дууслаа. Зэрэгэд холбогдъё байна уу? За. За, тэгэхээр бидний нэрээ бас бичлэг болон хадгалагдаад үлдэх юм аа. Энэхүү мөчид танд хайртай хүүхдүүдтэйхэндээ хэлэх үг байгаа болов уу? За, хүүхдүүддээ хайртай шүү. Ээж нь баярлалаа л гэж хэлье. За, тэгэлгүй яах вэ? Энэ мэндчилгээ хүргэж байгаа та бүхэнд ч баярлалаа шүү. За, таныхаа амьдралд бас энэ нурвагийн хамгийн сайхан бүгдийг хүсье. Амьдрал нь үргэлж аз жаргалаар дүүрэн байхыг хүсэн ерөөе. Та минь бие сайн бодоорой, урт насалж удаан жаргахыг бас тандаа хүсэн ерөөе. За, баярлалаа. За, өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Баяртай. За, баярлалаа.